За, Лувр музей дээр ирчээд байна. Маргааш үздэг. Гэхдээ өнөөдөр зөвхөн ирж үзэж байгаа. Өнөөдөр амарсан, Christmas гэдээ амарсан байна. Oh no, Christmas гэж амарсан учраас өнөөдөр гадна талаар нь үзэж байна. Энэ үл тэр чигтээ музей. Энэ одоо чи Мона Лиза Миза байгаа. Тэр нь үзэх санаатай. Хэд их нэ бас. Үн тасалбарын үнийг сонирхондоо маргааш ирж. За, нэг иймэрхүү л том. Маш том юм аа. Дам музей гэж ихэд. За, нөгөө нэг алдарт шилэн пирамид бол энэ байна. Их том биш юм уу? Энэ үл нэг гэр шиг өндөртэй. D'accord. Il faut pas Юм faire байна да. Voilà. Энэ авгаа мэдэхгүй, ганцаараа юм яриа, боо юм ба юм яриа л. Арх бас нөхөрлөө шиг. За, тэр жижигхэн болохоор жижигхэн арк, Ромын үед баригдсан гэсэн юу гэсэн бэ? За, иймэрхүү юм байна, иймэрхүү юм байна, иймэрхүү юм байна, иймэрхүү юм байна. Шөнө их гоё харагдана. Шөнө ирвэл бичлэг хийх бодноо. За, нэг иймэрхүү байна хаа. Oh, sorry, I have